За, Хансат хоёр Францын дунд хэсэгт явж байна. Бесансон гэдэг хотод энд тэгээ машин тавнадаг газар ирсэн. Хонсон. Одоо тэгээ цаашаа явна. Халуун хөтөн устай, дүүрштэй, гаднаа тогтой, энэ цэнхэр ингээ тог, эндээс тогоо аваад гэрлээ асаацсан. Плиткээр залгаад хоолоо хийсэн. Одоо цэвэр усаа аавн замаараа тэгээд явна да. Францын энэ дунд хэсгэд л ороод ирэхэд л ийм сайхан дулаахан биш. Өглөө хар өрөө шууж иргээл маш гоё дулаахан. Аюу сайхан байна. Цэцэг ногоо цэцгэлсэн. Ялангуяа хаврын моднууд бол бүрээ цэцгэн дэлбэл гараад ирсэн, сакура энэ тэр янзын гоё нөө. Одоо тэгээ бид хоёр Францын өмнөд хэсэг рүү явна. Бүр дулаахан байгаа. Далайн эрэг хүрнэ. За, ингээ та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Түр баяртай.